Япон чөтө энэ дэлхийн хүмүүст нартай нэг л өрөвсгөл санагдах байх. Би өнөөдөр та бүхэндээ Японы дүүхэнд хамгийн харгас, хамгийн амар, хамгийн хэрэгцээт хэрэгтэнүүдийн тухай хэлж өгөх болно. Бидний үйл ажиллагааг дэмжиж subscribe дарж ханд байгаа та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн өнөөдрийн болсон ябдлуудыг сонсоод маш их их гайх болно гэдэгт итгэлтэй байна. Хурамч тахс Мянгарисын 148 оны 1-р сарын 28. Токио хотын тегийн банкд цагаан хувцстай нэгэн итгэд орж ирв. Тэр өөрийгөө тахал судлааж гэж танилцуулсан байна. Тэрээр хотын ергэд амшигтай гизний өвчнөр халтуурлаж байна. Тимэс миний хийсэн зааврыг маш сайн сонсож өнөөвчлгийг хийх хэрэгтэй гэж хэлжээ. Ингээд цунхнээсээ хоёр шилэн савд хийсэн бодис гаргаж ирв. Нэгнээс нь улаан өнгөтэй шингэн аваад нөшингэнрог хойлж хотгад дуу журхов. Яг тухайн үед япончууд маш ихтгий журамтай. Аливаа улсын даалгарыг огдогоо бийлүүлдэг үе байсан. Энэ нь тийм нарт могор нөлөөсөн байна. Банкны 15 ажилчид мөн нэг нийгэм хүн гид нийт 16 хүн. Өмчийн хийснээр шингэн зүйлийг хойлж уусан байжээ. Тун утгагүй хачирхалтай зүйөл болж ик лээ. Их зэт банкниудны харуул толгоогоо барьч тийм ядан газар унаад өвө. Хэсэг орилж байснаа хөдөлгөнгүй болж хүшиж орхив. Үүний араас нь үлдснүүд нь бас нэг нэгээр унаад иклээ. Тэд бүгд орилж чарлаад зүйлт нь чимегүү болцгоо. Банк доктор ямарч хөдөлгөнгүй чимегүү болов. Тэд 16 гоолаа ухаан алдаж унсан байна. Ингээд 14 том хүн нэг хөөхд газар дээрээ нас барсан байна. Харин алуурчин банкны кас руу чиглэвсэ. Тэр банкнаас 164,000 юм. 1019,000 чик аваад банкнаас гарав явла. Амдулцсан 4 хүн алуурчныг тодорхойлж өгсөн боловч баригдахад хэцүү байла. Ингээд цагдаагийн алба түүнийг мөрдөж эхлэв. Тэр эр тэрнээс өмнө хоёр банкар орч харсан байж. Нэг банкны захирлэн түүнийг өвөнд ихгүй шууд цагдаа дуудсан байж. Гэвч яг тирүйд асуурч эн цогцсон байна. Харин 2-р тах банкд ороход эмэ буруу найруулснаар тид ямар нэгэн нэг эрсдэлд ороогүй юмд үлдчихэ. Яг тухайн үед асуурч эн тир банканд өөрийнхөө нэрийн хуудсыг орхоод гарсан байна. Нэрийн хуудас нь түүний ажлын хаяг мөн өмж босхойг нь олж илрүүлсэн. Гэвч тэр нэрийн хуудсны эзэн энэ хэрэгт ямар ч холбоогүй болж гарна. Тэхээр асуурч эн түүнийг ашигласан болж таарлаа. Эний эрт нэрийн хуудас ашигласан эмч маш ихэр тус болно. Тэр өөрийнхөө нэрийн хуудсыг нийт 92 хүнд өгсөн байж. Мон нэрийн хуудснуудыг авсан байж. Ингээд авсан нэрийн хуудас нь нийт 92 өдрийг олж илрүүлэн шалгав. Тэдний дундаас хамгийн сิจгтэй гэж тооцогдсон хүн Японы алдарт зураач 55 настай Садмиса Кирасама байла. Ууныг мөн босхийг гэрч нар тодорхойлсон бай. Монтерэр өмнө нь ял идэлт шоронд суулж байсан юм. Гэвч гэрч гэрчүүдийн мэдүүлэг бас эргэлцээтэй байжээ. Учир нь амд үлдсэн 4 хүний 2 нь алуурчны биш гэсэн бай. Нэг талаас алдарш зураач тухайн үед их хэмжээний мөнгө хатгууламжтай болсон байла. Үүнийг зурвнуудаа зарж мөнгөтэй болсон гэж тайлбарлав. Тэрээр орлого нотол чадаагүй юм байна. Гэвч нөгөө талаас тэр нүцгэн зураг зурсныхаа төлөө их хэмжээний мөнгө авсан байж болох юм. Эн тухай хэлбэл нэр хүнд нь унах эрсдэлтэй байжээ. Мөн алдсан чикег аширсан байжээ. Тэнд байгаа гарын үсэг бас түүний гарын үсгтэй төстэй гарсан байна. Тэрч энэ бүх түүний юм хэргийг хийсэн гэдгийг 100% нотлох боломжгүй байжээ. Тэр ихлээд баригдахад хэрэге хүлээсэн боловч дараа нь өгнөөсөө бутсан байна. Тэрэр мөрдөн байцаагчид ингэж хэлхийг шаардаж намайг тамсан гэж мэдүүлжээ. Марат Huy үнд хүчээр илүүлсэн байж болох юм. Гэвч 1950 он шүүхийн шийдвэрээр үүнийг асурчин гэж тооцож цаазаар авах ял оноосон бай. Тухайн үед цаазын ял оноосон хүмүүсийг шийтгэхээс өмнө хэргийг дахин хянаж юүнхийг шүүж зөвшөөрөх ёстой байдаг байж. Ингээд Красама цаазын ялсансод 37 жил хоригдсон байна. 1987 онд нас баржээ. Тэрх хүртэл ерөнхий шүүрч нь 37 удаа солигдсон байна. Гэвч тэдний нэгэнч үунийг цаазаар авах бичигт гарын үсэг зураагүй. Учрын түүнийг алуурчингийн хангалттай баримт байхгүй гэж үзсэн. Зарим ерөнхий шүүрч нарын хэснээр тэд үунийг хэрэг хийгээгүй хэлмэгцэн гэж үзсэн. Учрын банкна дашигсан хор зэргийн тусгаануу цор байсан. Үунийг бэлтдэг тусгаа газар байдаг. Тухайн үед ийм хор бэлтдэг 31 дахь тусгаа баг гэж байдаг байж. Франгуй цалхсын явцд чабуруу цубаа гэсэн юм чиг сิจглэж байжээ. Гэвч тэ дүүнийг олж илрүүл чадаагүй тэр ор сургагүй алга болжээ. Тэр тусга багт имчиидэг мөн хэрэг хийсэн хүн их айлхан байжээ. Тэрээр алга болсон юмч 59 онд усан ч живч нас барсан байдлаар олджээ.